Ой, ой цахад очиод дотгош харахад гүнд нь буймс ис харагдана. Ой дотроо байгаа ч юм уу гүндээ байгаа юмыг хүний нүднээс баттай халахлан хаана. Сүслэн бодвол миний амнаас унаж буй халахлана. Хаана гэдэг үгийн оронд өөртлөн үлдэн хаацаална. Магадгүй харамлана. Бүр магадгүй хамгаална, аварна гэдэг үгс ч илүү нүдээ олох байж мэднэ. Үнэхээр ой хөвч аль нэг аврах, хамгаалах юм аа. Хүний муунууд, мугууд сэтгэлээс амархан нэг нууцлаг увдис нуун халахалж өөртлөн үлддэг ч билүү хэн мэднэ. Аливаа нэгийг ашиглах, шамших, хумслан хулгахыг аван хайлан хайгч альбинууд сувдаг гараас хайртай юмаа харамлах, халах бамбай болж далдлах, ахуй далд шид дүрээр авран нэгүүлсэх, ашид магдаар хадгалан үлдэх рид хутаг Монгол ойд байдаг ч билүү яахан мэднэ. Монгол өвгдөөс цөөн бээр нь бэлгүүний тунгалаг мөрөөр мэлмийн хувилгаа нэгдэж, жир бидний махан нүднээ үл үзэгдэгч уул ус ой сордгуудын эзэж лус савдгуудын далд нүрийг үзсэн ч билүү хэн хэрхэн мэднэ. Үнэхээр унсан газар уусан усны минь ой хөвч хад чулуу өвс цэцэг бүгдээр далд хий эзэнтэй тэдгээр эзэд ой модондоо ил эзэд биднээс хавьгүй илүү өөр юмсэг амиа тавинтгай. Ой хөвчөө хамгаалан тэмцэх сэтгэлээр хавьгүй давуу эзэн гэдэг үгний утгын дэнснээ жинлэхэд махан биетэй ясан голтой бид дэрэгдэн даанч гутархаар бараг дайсан мэт жигшигдэхээр тийм ариун жудагт эзэд байж ариун шид хуйлгаанаар муу нүднээ ис үзэгдэн уул усаас сахин суудагч билүү яахан мэднэ. Ямар ч бага ямар ч сэрэг ой байлаа гэсэн захт нь байхад голд нь байгаа юм халимал ис халахаж луул ис лухайлвал юу ч байсан ис харагдана. Ил чанар ой хөвчийн гол чанар гэж би бодно. Ойн зах руу орж гүн рүү нь лавхан дотогшлоо. Ой дотроо тийм ч цэвэр ягц балар биш аж. Модод хичнээн шигүү ургалаач бие биесээ багаар ботход тохоо тохоо зайтай, заримдаа ч алд алдын зайтай холоогчээ. Үүл нүүн шууд нислэлтэн ой шуугна. Удаан хэвтлээ. Навчис хөдлөнө. Навчис сэржигнэн, навчис шуургална. Навчис навчис навчис. Навчис навчис. Бодлоо. Ой гүнтгий хүний нүднээс далдалж чаддгийн утас нь навчистай байдаг юм байна. Ой модны навч мөчөр гургахдаа бие биеэ нөмөрлөх, бие биенээсээ явах бус ирж тарах бус цуглаж, бие биедээ татагдаж, бие биетэйгээ харгалдах бус ханьсаж хаа онгорхоос эмхий харагдана вэ? Тэр заагийг нэгэн дүүргэж завсар завсараа шахаснаар ой мод тийм эвийн далаагаар хөвч болон өвлийжээ. Эв гэдэг нь эхийгээч, багыгаач, илийгээч, далдыгаач бусдаас батлах, арилган хадгалах, авран сахихийн рид хутгийг өшөөгч ажээ. Удаан хэвтлээ. Үүл нүүн шууд ниснэ. Ой шуугна. Ойн гүн рүү юу ч ис харагдана.